Шүү та бүхний энэ өдрийн мэндийг хүргэе. Хуам орон сууцны 2020 оны ээлжийн тоолыг статистикийн тухай хууль, Хуам орон сууцны усын тооллогын тухай хууль болон нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан зөвлөмжийн дагуу амжилттай зохион байгууллаа. Энэ удаагийн тооллогын товыг Улсын хурлын 2017 оны 76 дугаар тогтоолоор 2020 оны 1-р сарын 8-аас 9 шилжих шөнийн Улаанбаатарын тэгтэг цагаар тогтоож тооллох ажиллагааг хууль заасны дагуу 7 өдрийн хугацаанд зохион байгуулсан болно. Улсын хурлын 2017 оны Улсын комисс байгуулах тухай 77 дугаар тогтоолын дагуу Улсын тооллогын комиссыг Монгол Улсын ерөнхий сайд дахилж засгийн газрын гишүүд бүх шатны засаг дарга нар хуулиар хүлээсэн үүргийн дагуу тооллогын ажилд онцгой ач холбогдол өгч ажиллалаа. Хуам орон сууцны 2020 оны тооллогын дүнгээр Монгол Улсын хуам 3,296,866, өрхийн тоо 897,427 боллоо. Өөрөөр хэлбэл Монгол Улсын хуам өмнөх тооллогоос буюу 2010 оноос хойш жилд дунджаар 2.2% өсчээ. Тооллогоос гарсан гол үр дүнгээс танилцуулбал Монгол Улсын хуам насны бүтцийн хувьд залуу хувиар байна. Тухайлбал нийт хуамын 31.5%-ийг 0-14 насны хүүхэд, 64.4%-ийг 15-64 насны хүн ам, 4.1%-ийг 65 ба түүнээс дээш насны хүн ам эзэлж байна. Хуамын ачаалал буюу хөдөлмөрийн насны 100% дутам ногдох хүүхэд ахмад насны гэх мэт тэжээлэгч хуамын тоо 55.3 байна. Хуамын голч нас 27.9 болсон нь сүүлийн 30 жилд голч нас 10 насаар нэмэгдсэнийг илэрхийлж байна. Монгол Улсын нийт хуамын 3.7% буюу 122 мянган хүн гадаадад 6 ба түүнээс дээш сарын хугацаагаар оршин сууж байна. Иргэдийн гадаад улс руу явсан зорилгыг оршин сууга улсаар навж үзвэл энэтхэг Оросын холбооны улс, бүгд найрамд хатад ард улс, Япон, Австрал, Герман, Ирланд улсад суралцахаар, Казахстан, Польш, Их Британь, Америкийн нэгдсэн улсад суурьшгаар, бүгд найрамд Солонгос улс, бүгд найрамд Чех улс, Унгар, Швед, Турк, Швейцар, Польш улсад хөдөлмөр эрхлэхээр дүлхүү явсан байна. Нийт хүн амын 46% нь Улаанбаатар хотод, 19% нь Хангам бүсэд, 16% нь Төвийн бүсэд, 13% нь Баруун бүсэд, 7% нь Зүүн бүсэд орсон сууж байна. Хүн амын аймаг нийслэл хоорондын шилжих хөдөлгөөнд оролцогчд нийт цөөрөн хүн амын 23%-ийг эзэлж байгаа нь өмнөх тооллогын дүнгээс буурчээ. Шилжилт хөдөлгөөнд оролцогчдын 70% нь Улаанбаатар хот руу шилжиж ирсэн байна. Үүний дараа Орхон, Дархан улс, Сэлэнг, Төв аймаг шилжиж ирсэд хамгийн өндөр байна. Монгол улсын хэмжээнд 106.4 мянган хөргөжлийн бэрхшээлтэй иргэн байгаа нь нийт цөөрөн хүн амын 3.3%-ийг эзэлж байна. 15 түүнээс дээш насны хүн амын 98.7% нь бичиг үсэг тайлагдсан байна. 10 түүнээс дээш насны хүн амын 95.1% нь ямар нэгэн төвчний босралтай байна. Улсын хэмжээнд өрхийн ам бүлийн дундаж тоо 3.6 байна. Анхны гэрлэлтийн дундаж нас 27.7 болжээ. Монгол улс 6 ба түүнээс дээш насны нийт цөөрөн хүн амын 87.8% нь гар утас хэрглэж байгаа бол 64.7% нь интернет хэрэглэгчд байна. Улсын хэмжээнд 15 түүнээс дээш насны нийт хүн амын 59.7% нь ажиллах хүчинд, 40.3% нь ажиллах хүчнээс гадуур хүн амд багтаж байна. Ажилгүйдлийн төвшин 2020 онд 9.9% болж өмнөх тооллогын үеийнхээс 5.4%-аар буурчээ. Байшин орон сууцны тооллогоор хүн байнга амьдарч байгаа 770.9 мянган суудсанд 897.4 мянган үрх амьдарч байна. Тооллогоор нийт үрхийн 38.2 нь Монголын уламжлалт сууц болох гэрт, 60.9% нь байшинд, 0.9% нь бусад төрлийн суудсанд амьдарч байна. Инженерийн бүрэн хангамжтай орон сууцад нийт үрхийн 29.5% нь амьдарч байна. Үндэсний статистикийн хороноос Хуам орон сууцны 2020 оны ээлж тооллогын дүнд үндэслэн Хуамын хэтийн тооцоог аймаг нийслэлээр 2020 оны 20 дугаар хагас тооцож гарах бөгөөд энэ нь босрал, эрүүл мэндэд үтц, хөдөлмөр, харилцан холбоо гэх мэт бүх салбарын бодлого төлөвтөд ашиглагдах болно гэдэгт итгэлтэй байна. Улсын хурлын эрхэн дарга, эрхэн гишүүд та бүхний бүхэнд Хуам орон сууцны тооллогын тухай хуулийн дагуу улсын хурлаас томилогдсон тооллогын комиссын тооллогын үр дүнг танилцуулж байгааг хүлээн авна уу. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа.